одоо надад яг усандаа байгаа загас. Өөрийн усандаа байгаа загас шиг бүх юм тавтай сайхан санагдаж байна. We don't have some plans to blow us up because they will just find out a week later. Huh? Энэ бол одоо танай хэдэн дээр орчуулагдсан байгаа одоо бидний хамгийн анхны ном сургууль байгаа юм аа. I'm glad I'm sure you would like to read it. And we have a lot of them. Тэгээд та бүхэн энэ номыг сайн таалагдах байхаар хэлдэг байна. Тэгээд хожим хойчтой бас маш олон ном бий. And as actually, you know, I would like to have a lot more time with you because time is short. Then I'd like to begin with the places where I was able to meet representatives of your culture and so on, and just thank them first for all the things they did. Ер нь бол энэ оронд бол маш удаан тавтай байх ёстой юм байна. Гэхдээ бидний одоо энд ирсэн цаг хугацаа бол одоо хязгаарлагдмал богино байсан. Тийм учраас хамгийн түрүүнд танаа одоо соёлын өв соёлыг бидэнд одоо төлөвлөж танилцуулж болохоос газруудаар бид явсаа. Тэгээд энэ бүгдийг зохион байгуулсан, танилцсан, уулзсан, ярьсан бүх хүмүүст одоо юуны түрүүнд баярж талархснаа хэлье. And I can do that. I can do that because I've already noticed that it's not the clothes people wear, you know, and how much they spend or anything, but it's what's happening inside them, what they feel, what they want to do for others, and so on. За тэгээ энэ бол ерөөсөө яг энэ хүмүүс гадна талаасаа яаж харагддаг, ямар хурц хүмүүс ч гэсэн яаж харагддгийг гэдэг нь гол биш. Ер нь бол яг дотор сэтгэл нь ямар байна, юу хүсэж байна, ирээдүйд юу төлөвлөж байгаа юм, юу болох вэ гэдэг тухайдаа бол илүү чухал сайхан байнамаа. But before we come to your noble land, I would just like to give a short feeling which brings a frame about what we want to talk about. Тэгээд танаа сайхан энэ оронд ирэхээ өмнө энд ярих зүйлийнхээ зарим нэг тийм таймыг гэж гаргаж бэлтгэсэн юм аа. And that comes in the form of some thanks, you know, my wife and I, Hannah, in '68, we met one of the greatest Buddhist teachers who existed at that time in НИДАЛ. Тэгээд миний бие болоод миний эхнэр бид хоёр одоо 1968 онд Балборн орнд бид одоо өөрсдийнхөө тухайн цаг үеийн хамгийн гайхамшигтай багш нарын нэг болох багштай одоо учирсан юм аа. And we became students of the 16th Karmapa, who was our deepest teacher. Тэгээд энэ бол лон Сэчүрэмчтэй учирсан. Тэгээ улмаар 16 дугаар бүрийн Кармава гинний шав болсон юм аа. Нэгэнхүү одоо багшийн байдлаар тогтоосоо. We spent 4 years there, which was very interesting to get to know the atmosphere and how people live. And then Karmapa sent us back to Europe to teach and to build Buddhist centers. Тэгээ бид тэнд 4 жилийн хугацаанд одоо суралцаж 4 жил амьдарсан юм бол үнэхээр гайхамшигтай сайхан юм цаг үе байсан. Шинэ сургууль зүйлийг таньж мэдсэн. Тэгээ улмаар одоо 16 дугаар төрлийн Кармава багш биднийг Европ руу буцаа тэнд очиж одоо бурхны шишний төвийг байгуулаа гэж залбирсан юм. So all this is the first frame, you know, that's what we were sent back with for the wish of doing something, and which has been helpful to us now getting to know your families, your different cultures and so on. Энэ бол одоо та бүхэнд юуны төрөнд одоо нэг ямар хөө хүмүүс хинбэ гэдгийг танилцуулах тухайд бас чухал үндэслэл болохоор мэдээлэл болох хаа. The next thing is then about Buddha's life. Дараагийн одоо миний ярихыг төлөвлөсөн зүйл бол бурхан багшийн намдар зохиомжтой тухай юм аа. He had tried to look at this.
Then we come to the main teacher of them all, the fourth of the Buddhas among thousands that will appear during this eon. За тэгээд Бахан багшууд бол хол төгтөр энэ сайн цагийн мянган бурхны уртаас одоо дөрөвдүгээрт нь заларсан ийм багш ийм бахан. And his life consisted of birth and youth at the court. Тэгээд түүний одоо намтар зохиомгоо одоо ихэж одоо лагшин мэндэлсэн баг залуу насаа одоо хааны ордонд өнгөрүүлсэн энэ цаг үеэс эхэлж байна. Was born into a royal family, warrior caste. Тэгээд одоо дайчин язгуурын хаан язгуурын ийм гэр бүл лагшин мэндэлсэн. After 4 meditators had projected and had said that he would come, predicted by 3 meditators. Тэгээд Бахан багшийг одоо лагшин мэндэлэхээс 3 чиг Христосийн багш нар одоо мэдээлгүй нэгэн төр болно гэдгийг одоо ашиг үзүүлж урдчилан айлдаж байсан байдгийг байна. So when he was 25 years old, he sees an old, a sick and a dead man. Тэгээд 25 наснда одоо өндөр настай хөгшин хүн, өвчтэй хүн, насан туршгүй хүнийг одоо үзсэн байдаг. He sees a meditator sitting in deep absorption under a tree. За тэгээд модны одоо ярол хүн бясалгад орсон бясалгаач хүмүүнийг бас үзсэн байдаг. And Buddha says that just the normal life is not enough, so he leaves the royal life and goes to do spiritual practices in northern India. За тэгээд ингээ Бахан багш их жирийн хүмүүний амьдрал бол ерөөсөө тийм хангалттай биш юм байна. Амьдралын мөнхөө утга учирыг таньж мэдъя гээд одоо хааны ордныг орхиж умард энтхийн нутгийг зорин тэндээ бясалгал номын өвлийг өгсөн. Then the enlightenment came to him. За тэгээд улмаар төгсгөлтөнд тэрээр төгсгийн гэрлийн утгыг олсон байдаг. The awareness of space and information is one thing. Тэгээд тухайн одоо орон за тэнд орсон мэдээлэл гэдэг бас нэг өөр хэрэг. And after his enlightenment, with 35 years, he travels and teaches for 45 years. Тэгээд энэ төгсгийгэрлийн утгыг олсноос хойш 45 жилийн туршид энэ дэлхий даяар аялан явж номын үйлсийг зохиосон байдаг. Ном сургаалаа айлцсан байдаг. Leaving his body at the age of 80, he says, I can die happily. Тэгээд 80 нас хүртэл одоо гаслангаас дүрийг үзүүлэх үедээ би маш баясгалантайгаар өгнө. I did not keep a single teaching in a closed hand. I did not teach a single teaching in a closed hand. No, I don't keep some secret thing, but I'm giving it out. Тэгээд би ямар ч номыг өөрийн одоо гартаа натгаж одоо нууцлж үлдээгээгүй. Everything that is useful for you, I have already given. Тэгээд та бүхэнд ач үүрэг сайтай тустай гэж бүхнийг аль хэдийнэ та бүхэнд үзүүлсэ. And he said, be your own guiding lights. Look at world the way you see it, and work with that situation. Тэгээд та бүхэн өөрөө өөрсдийнхөө одоо гэрэлтийгээ бол өөрийнхөө амьдрал энэ ертөнцийг өөрийнхөө харж одоо өөрийнхөө чармаа шамбараа гэж айлцсан байдаг. So we of us who are interested in finding out what it is, we have the things that makes Buddha's teachings unique or special. Тэгээд энэтэй одоо одоо яг чухам юу бүхний сургаалыг маш өөрмөц онцлогтой ялгамжаатай нэгэн болгодог юм бэ гэдэг тухай. Well, he gives teachings on mind. За тэгэхээр тэрээр одоо сэтгэл оюуны тухай сургаалыг хайрлсан. He shows the emptiness of mind and all things appearing in mind. За тэрээр сэтгэлийн мөн чанар болоод сэтгэлд үзэгдэж байгаа, сэтгэлд ургаж байгаа бүхний мөн чанар нь хоосон чанартай гэдгийг маш тодорхой үзүүлсэн.
the space essence of all things. Space has nothing has any solidity, but if you look at it, it is. За тэгээд огторгой гэдэг бол ерөөсөө баримтлах зүйл үү, бие зүйл юм аа гэдэг. Айлцсан. Yeah. So it says everything that is useful for you, I have already given. Тэгээд түүний өөрийг нь айлцснаар бол та бүхэнд ач хүртэй байх бүх зүйлийг би та бүхэнд аль хэдийн өгсөө. Be your own guiding lights. За тэгээд та хүн өөрийнхөө хөтлөн дагуулах гэрэл хийгээ нь болоорой гэж хэлсэн. So what makes Buddha's teachings unique and very special? Энэ бол яг огтаа бурхны сургаалыг маш тийм үрмэц ялгамжаатай болгодог зүйлний юм аа. First, he teaches the only thing that has no beginning and no end, our mind. За тэгээд түүний хамгийн анх айлтсан зүйл бол бидний сэтгэлд бол эхлэл үгүй, төгсгөл үгүй. He shows space to contain all information. За тэгээд тэр мөн огторгой гэдгийг бол бүхэл мэдээллийг агуулгач бөөн гэдгийг тодорхой айлтсан. And he makes people know their own Buddha nature, their own inherent enlightenment that they can catch if they want for it. Тэгээд тэрээр хүмүүст өөрөө өөрсдийнх нь дотоодод нуугдаж байгаа бурхны мөнчнэрийг таниулж өөрөө төгс гэгэрсэн бурхан болох боломжтой гэдгийг нь таниулж өгсөн. Another thing is also very direct and very precise. He teaches about emptiness, space and its rich potential. За тэгээд түүний одоо маш илэрхий бөгөөд тодорхой айлтсан сургаал бол хоосон чанарын тухай айлтсан байдаг. За тэгээд огторгой түүнд агуулгадж байгаа тэр бүх зүйл бол одоо агуулгын хувьд маш баялаг юм а гэдгийг айлтсан. The teachings develop our human potential. За тэгээд энэ бурхны сургаал бол бидний одоо хүний мөн чанарыг хөгжүүлж төвлөржүүлдэг. They build on experience. За энэ бүх сургаал бол одоо мэдрэггүй туршлага дээр одоо толгуурлаж and contain philosophy, psychology and what usually is called religion. За тэгээ энэ сургаал мөн одоо хүн ухаан, сэтгэл судлал, шашин гэж нэрдэг тэр бүх зүйл агуулгадж байна. So Buddhist lifestyles, monks and nuns, lay people and yogis who consider enlightenment the most important thing. За тэгээд одоо бурхны номонд суралцдаг бэлэн гизэлмаа одоо эцэг болоод их ховрог шиг чавганцнаар за тэгээд одоо гэргийтэн юм зөвхөн югзруудын хамгийн гол эрхэмлдэг зүйл бол төгс гэгэрлийн утгыг олох байна. And there are three very important points to it. First, there is the right information, then the right meditation, and then the right action. За тэгээд бурхны номыг дагуулах гэдэг нь гурван чухал суурь толгуур байдаг. Тэр нь болохоор зөв мэдээлэл, зөв бясалгал, зөв үйл. First, southern practitioners, the ladies and especially gentlemen, Theravada, who practice the Theravada teaching of avoiding what can be difficult. Тэгээд хамгийн анхдугаар бол одоо ахмадуудын гэж нэрдэг Theravada ясны сургаал байна. Theravada ясны сургаал бол одоо хориглох, номтгох, төвчих ёстой бүхнээс одоо ангид ашиг хичээдэг, нэгэн бэрхшээлтэй. It teaches first about Four Noble Truths. За тэгээ анхдугаарт тэр одоо хотгтын дөрвөн үнний сургаалыг айлцсан байдаг. Life contains pain. За тэгээд амьдрал гэдэг бол ерөөсөө зовлон юм аа. This pain has a cause. За тэгээ энэ зовлон бол өөрийн уг шалтгаантай. Which is the disturbing feelings and other stiff ideas. За тэгээд эдгээр зовлонгийн шалтгаан бол дандаа хитэнцэд хорт сэтгэлдүүл байдаг юм аа. And there also exists an ending to pain, where life and everything becomes deeply meaningful. There's also where that one can remove these causes and one has another state. Эдгээр одоо хортмос сэтгэлдүүдийг бас арилгаж болтгоо. So there's karma,
we do self-responsibility, we create our own lives. Тэгээд хамгийн анхны бас нэг чухал сургаал бол үүлийн өрөөнд тухай сургаал байдаг. Бид өөрөө өөрсдийнхөө үлдсэн үлийг бүрэн дүрэн хариуцах хэрэгтэй. And that is very useful to work with that because there is no real existing ego. There are just impressions that come and go. За тэгээ энд бас нэг ойлгож авах хэрэгтэй хамгийн чухал зүйл бол үнэхээр юм бодтой одоо тийм үнэхээр бодтой үнэхээр бүтсэн тийм бие хэмээгч үгүй. And the goal here becomes liberation, not being caught by what's going on. За тэгээд энэ номоос одоо хамгийн гол эрхэм зорилго юу вэ гэхээр томчхон бий болох. Зовлонгоос идэх. And here we learn to calm, meditations to calm our mind. За тэгээд одоо эдгээрийг бүтээдэг гол номын дагуулх үйл юу гэдэг юм бэ гэхээр сэтгэлийг амьдралын бэлтгэлүүд байна. Bringing peace to our mind by holding it in one place. За тэгээд өөрийн сэтгэлийн дотоод амьдралын ахуйг одоо бүтээх. Тэгээд нэгэн газартаа одоо ажиллаж байх боловч сэтгэлийн одоо дотоод амгалангаа бүтээх. And to work this, we avoid the 10 harmful actions. За тэгээд эдгээр номын үлийг дагуулах. Энэ үед бид 10 харна үлийг төвчдгээ 10 using body, speech and mind to harm or disturb others. Тэгэхээр 10 харна бүл гэдэг бол бие хэл сэтгэлээр бусдыг хорлох үлийг үлдэхийг л хэлж байна. Then when we have gone through our own problems, you know, and we feel more free, we can see more things, do more things, then we get to what's called Mahayana. Тэгэхээр үүний дараагаар бид дараагийн төвшин юу гэдэг юм бэ гэхээр илүү их одоо өргөн зар үрээтэй харах боломжтой, илүү их чөлөөтэй илүү их хийх боломжтой болдог.